Сайн бацаанд ахад үсгэчээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр би November Favorites буюу 11 сард миний хэрглэж үзээд хамгийн таалагдсан арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдээс, нүр бодлогын бүтээгдэхүүнүүдээс, үс арчилгааны бүтээгдэхүүнүүд. За бас надад хамгийн их таалагдж шимтэн уншсан ном болоод бас бас таалагдсан бүтээгдэхүүнүүдэ багцлаад November Favorites буюу 11 сард надад хамгийн таалагдсан бүтээгдэхүүнүүд гэсэн бичлэгнүүдийг ерөнхийдөө явандаа оруулж байхаар шийдсэн байгаа. Тэгээд сүүлийн үед карантин ерөнхийдөө гэр хорио гэд маш их бүтээгдэхүүнүүд яг өөр төрөө туршиж үзээд таалагдсан бүтээгдэхүүнөө бас гоё шилэн сонгож авах гоё боломж олцсон байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүд бол миний хувьд маш их таалагдаад одоо бас үргэлжлүүлээ хэрэглээд явж байгаа бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд за хамгийн ихний маань бүтээгдэхүүн болохоор арьс арчилгааны бүтээгдэхүүн байгаа. За сүүлийн хэдэн саруудад бол би арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг ихээр сонирхож худалдаж аваад туршиж үзээд явж байгаа. Тэгээд надад энэ Tatcha брендинг Rice wash гэдэг энэ нүүрний саван маш их таалагдсан. За энэ маань дотроо 120 мл-тэй нэлээд том савлгаатай. Тэгээд $35-аар зарагддаг байгаа. Ер нь бол маш бага хэрэгэлдэг учраас би энийг бүхэл бүтэн одоо бараг 3-7 хоног хэрэгэлсэн гэхэд бол надаа бараг маш бага хэрэгэлсэн байгаа. Тэгээд айгүй сайн хөөсөрдөг. Дээр нь бас бага зэргийн purple rice буюу бодоо орчихсон учраас нүрийг гоожулж өгдгөрөө надад их гоё санагдсан. Тэгээд нүрийг хуурайшуулдаг болохоор гоожулахаар нөгөө ухтсан арьсыг маш сайн гоожуулаад дээрэс нь шинэ арьс гарч ирэх төр боломжийг олгодгийн юм шиг санагддаг. А гэхдээ хэрвээ та батгахшилтай арьстай бол нүрэн дээр чинь бага зэргийн гараад байгаа бол энийг бас би төдийлөн санал болгохгүй. Яагаад тэгэхээр дотор нь байгаа тэр будаа нь өрөвсөлийг бүр ихсгээд нүрийн батгыг бүр ихсгээд авах магадлалтай. Тэгээ бас туслаг арьстай хүмүүст бол тэр болгон санал болгодоггүй юм байлээ. Тэгэхээр та хуурай эсвэл нэнгийн арьстай бол энэ угаагчийг хэрглэж үзээрэй гэж би заавал зөвлөх байна. За хоёр дахь бүтээгдэхүүн болохоор бас арьс арчилгааны бүтээгдэхүүн байгаа. За энэ бүтээгдэхүүн маань Tatcha брендинг The Dewy Skin гэдэг нүрийн чихшүүлэх тос байгаа. За энэ тосыг би худалдаж авах болсон хамгийн гол шалтгаан бол хоёр сифоро ороод хоёр арьс арчилгааны одоо specialist эмэгтэйгээс асуухад хамгийн сайн moisturize хийж одоо чихшүүлэх тос бол Tatcha-гийн Dewy Skin юм аа хуурай арьстай эмэгтэйчүүд хэлсэн. Хуурай арьстай учраас зарим нэг одоо нэг сайн чихшүүлдэг тос бол өглөөний нь босход бол арьс маань нэлээд хуурай надад мэдрэгддэг. Харин энэ тосыг түрхэхэд бол арьс бол маш гоё амарчсан, бүр гоё ингээд нэг хүүхдийн арьс шиг зөөлөрчсөн санагдаж байсан. А $68-т 50 мл гэдэг бол яг боломжийн дайггүй үнэхээр одоо үр дүнгээ авч байгаа тохиолдолд бол дайггүй надад санагдаад би бол дахин бол худалдаж авах гэсэн зорилготой байгаа. Тэгээд Tatcha бол сүүлийн 2-3 жилд Америкт бол маш өндөр хурдтайгаар өсөж байгаа брэндүүдийн нэг. Ялангуяа Японы тэр нөгөө одоо толгор булбарын арьсны нууц бол будааны шүүсээр угаах гэдэг. Тэгээд энэ өөрөө бас яг энэ Dewy Skin гэдэг энэ брэнд маань өөрөө будааны тэр шүүсийг purple будааны шүүсийг оруулж өгснөөр арьсыг илүү гоё хялгар толгор харагдуултаа. Тэгээд ер нь бол надаа маш их таалагдчих байгаа. За 3 дахь бүтээгдэхүүн маань First Aid брэндинг Facial Radiance Pads буюу $34-аар зарагддаг дотроо 60 ширхэг норгочсон бэлтцэн төвнөртэй хөвөн байгаа. За энэ бүтээгдэхүүнийг бол би 11 сар хэрглэж эхэлснээсээ хойш бол өдөрт нэг юм уу эсвэл өнжөөд нэг удаа бол арьсаа гоожуулж байгаа. Sensitive буюу эмзэг арьсан тохиромжтой. За бас мөн алкохол байхгүй учраас арьсыг хуурайшуулдаг уугаараа онцлогтой юм шиг санагддаг. Эхтэл нь болохоор ийм мөлгөр нөгөө талд нь болохоор ийм ширүүн хэсэг байгаа. Тэгээ үнүгээрээ арьсаа ингээд сайн гоожуулаад гэх юм бол унтсан өнгөгүй байгаа өнгийг бас сэргээж өгдөг, нөсөө толбыг бас багасгаж өгдөг гэд давуу талууд бол маш олон. Тэгээ миний хувьд болохоор би өөрөө надад хамгийн их таалагдсан нь болохоор мейкап угаасны дараа ямар нэгэн үлдэгдэл юм байгаа бол бүгдийг нь надад ингээд авчдаг. За дээр нь бас арьсыг маань гоё гоожуулж өдр болгох юм уу эсвэл өнжөөд нэг удаа гоожуулж өгч байгаа болохоор арьс илүү гоё толгор гоё өнгөлөг харагддаг юм шиг бол надад санагддаг. Тэгээ би бол ерөнхийдөө нүр угаагчихаа дараа бол энэ падыг бол хэрэглэх маш дуртай байгаа. Будаггүй тохиолдолд бол өнжөөд нэг бол хэрэглэжтэй байгаа. За дараагийн бүтээгдэхүүн маань kiehl spreading avocado тэ mask байгаа. За энэ mask маань болохоор 100 мг гэдэг чинь нэлээд том савлгаатай. Тэгээ үнэ нь болохоор $45 байлээ. Гэхдээ би болохоор $22 буюу 50% өндөрсөн багт нь худалдаж авсан. Тэгээ би өөрөө угаасаа дандаа hydrating арьсыг аль болох чийгшил өгөх mask хайж байдаг учраас avocado тэ гэдгийг сонсонгуудаал туршиж үзмээр санагдсан. Тэгээд эхний удаа туршаад үзэхэд бүтцэн жоохон хэцүү санагдчихсан. Нэг тийм шар тусыг ингээд нэг базаад авахад нүүрэн төрөхэд нэг дуусаж өгдөггүй
гарандаа бүр маш сайн ингэж шингээж байгаад бүлээс гэж байгаа төрөхгүй бол надад төрөхөд жоохон хэцүү санагдсан. Гэхдээ бусдаар бол маш сайн арсыг чийгшүүлж өгд юм билэ. Тэгээ би өөрөө төрөхөж үзээд 15 минут болоод угаасны дараа л бүр арс угаасаа бүр чиглэг болсон мэдэгдэжсэн. Тэгээ судалгаагаар хүртэл энэ бүтээгдэхүүнийг хэрэглээс сарын дараа арсныхан чийгшлийн хэмжээ 29% өссөн байна гэдэг бас судалгаанууд гарсан байсан. Тэгээ ер нь бол маш сайн чийгшил өгөх бас угаачдаг маск хайж байгаа бол энэ kiehl-ийн маск бол надаа их таалагдсан байгаа. Тэгээ за тав дахь бүтээгдэхүүн маань болохоор энэ хүү уруулын чигшүүлэгч байгаа. За би өөрөө хуурай уруултай болохоор их олон төрлийн уруулын чигшүүлэгчийг туршиж үзэн. Үнтэйгээс нь хямдхан хүртэл ер нь бол маш олныг туршиж үзэж байсан ч гэсэн яг энэ бүтээгдэхүүн шиг чигшүүлдэг мөртлөө боломжийн үнтэйг ол ерөөсөө олоогүй. Тэгээд ер нь бол унтахынхаа өмнө ч юм уу эсвэл өдрийн турш төрхөө явж байхад бол уруул хуучин шигээ тэгж хаграад арьс нь хуурайшаад байхаа болчихсон. Тэгээд бас энийг ингээд надад маш их таалагдсан юм болохоор төрхийнхээ өмнө бас арьс нь гуйжуулаад уруулынхаа арьсыг уруулны скраб ч юм уу эсвэл сойзор сайн гуйжуулсны дараа түрхэх юм бол илүү үр дүн нь надад өгөгддөг юм шиг санагдчихсэн. Тэгээд байнгын зөвхөн дотор авч явдаг нэг төрлийн уруулын эмчлэгч бол байгаа. Тэгсэн мөртлөө бас янз бүрийн одоо хүчтэй уруулын бүр актер байнгын энэний шаардлагатай болгоод байх ингредиент байхгүй мүлээ. Та бүхний бас энэ бүтээгдэхүүнийг сонирхож үзээрэй гэж хэлмээр байна. Дараагийн санал болгох бүтээгдэхүүн болохоор бас уруулын бүтээгдэхүүн байгаа. Энэ нь болохоор YSL-ийн уруулын будаг байгаа. Гэтэ энэ будагны надад таалагдсан нь юу байсан бэ гэхээр энэ бас яг уруулын будаг гэхэд биш. Уруулын нэг ёсондоо өнгөлөгч гэд явдаг юм лээ. Тэгээд төрхсөний дараа уруулыг гоё хай шайн боё угаасаа маш гоё гялалзуулж харагддаг мөртлөө тижэл өгдөг учраас уруул хурайшуулдаггүй гэдгээрээ илүү онцлогтой юм билэ. Тэгээд төрөхчихсэн байхад байнгын төрхэд байх шаардлагагүй уруулыг гоё чийгшүүлдэг учраас бас их зүгээр надад бол санагдсан. Тэгээд яг үнийг хэлэхэд надад хамгийн таалагдсан юм бол яг энэ пакэж юм байсан. Маш гоё чимэн. Тэгээд энэ миний хэрэгж байгаа өнгө болохоор 44 хамгийн natural pinkish brown гэдэг өнгө байсан. Бус нь бол надад жоохон тод санагдаад өдөр тутамдаа гоё цөөхөн дотор хийгээд аваа явж хахад надад энэ бол маш гоё санагдсан. Үнийн хувьд болохоор жоохон үнэтэй байсан. $38. Тэгээд гэхдээ надад бол яг хэрэглэхэд эмхтэн үн яг нэг гоё уруулын будаг байхад бол $38 бол боломжийн юм шиг надад санагдсан. Тэгээд би яг одоо өөрөө төрчихсөн байгаа. Миний уруул нь бас өмнө нь бас их гоё зохиод байгаа юм шиг л надад санагдсан. Энэ будгийг бас та нар маань сонирхож үзээрэй. За дараагийн маань бүтээгдэхүүн болохоор энэ Hourglass брендинг сурмасны будаг байгаа. За энэ сурмасны будаг маань жоохон үнэтэй $29 зарагддаг. Гэхдээ бол хэрэглэж үзснээхээ дараа би аа за тийм учраас $29 байгаа мэн гэж надад бодогдсон. Гарсан цагаас хойш маш олон хүмүүсээс эрэг хандлага авч одоо ерөнхийдөө бол сүүлийн үед бол хамгийн best сурмасны будагнуудын нэг нь болоод байгаа. Баг хугацаанд ийм амар өндөр одоо рейтинг аваад талаар би ямархуу бодог юм бол өөрөө туршиж үзээгээ туршиж үзсэн. Тэгээ би өөрөө нөгөө байнгын сурмас нааж авсаар байгаа сурмас маань шингэн болчихсон. Тийм ч учраас нэг сармасны бодгонд ач холбогдол өгдөггүй байжгаад одоо маск энтер зүгээд нүдамаа бодохгүй ерөнхийдөө бид нар бол бодохгүй шахвал байгаа энэ үед сармасаа уядаад бодъёгээд энэ бодгоор бодсон чинь миний нөгөө байхгүй энэ сармас юм аа бүр уцсгаад тэгээд маш гоё таалагдсан юм нь болохоор сармасаа бодонгууд сармасыг барьцалдуулаад ингээд шамбааруулдуулахгүйгээр яг ширхэх ширхгээр нь салгаад тэгээд бодох тусам бүрцээд байд юм билээ. Тэр нь надад бол маш гоё санагдсан. Тэгээд warm proof буюу усны хамгаалалт байхгүй ч гэсэн өдрийн турш ерөөсөндөө буугаад заваарад байдаггүй гараа бас надад онцлогтой санагдсан. Тэгээд бас арилгахад амархан. Хэрвээ та сурмус зүгдэггүй гэсэн мэт сурмусаа бодох туртаа бол би танд энэ сурмусны бодгийг 100% санал болгож байна. Таавал туршиж үзээрэй. Тэгээд таалагдах юм бол бас надад сэтгэлээ үлдээгээрэй. За дараагийн надад таалагдаад байгаа бүтээгдэхүүн бол Fenty брендинг flyliner байгаа. За би энэ миний хэрглэж байгаа 2 дахь гэдэг чинь би сүүлийн 2 сар гараа баг 3 сар шүү тасралтгүй хэрглэж байгаа контур байгаа. За энэ контур бол нэлээд олон шалтгаанаар надад таалагдчих байгаа. Хамгийн ихнийх нь болохоор хэлбэр нь байгаа. Хэлбэр нь гурвалжин учраас үзэг барьж байгаа юм шиг хэрвэлхэд маш хэлбэрхэн. Хоёрдог нь болохоор арийнхан хөшөөтэй учраас анхал зурж байгаа хүмүүст бол алдаа гаргахгүй зурхад бол надад их тусламжтай санагддаг. За гуравдог нь болохоор waterproof буюу будсны дараа арилдаггүй. А дөрөвдөг нь болохоор тас хар гардаг учраас заримдаа eyeliner зурсны дараа өнгө нь бас нэг жоохон саралдууч мөсөл бас тэр болгонд тод гардаггүй шүү дээ. Энэ нь болохоор гоё тод гарч өгдөгөр надаа хар өнгөтэй тэг тод гардагаараа бол их таалагддаг. Тэгээ ер нь иймэрхүү контуруудыг дандаа доош нь харуулж хадгалвал
илүү удаан хэрэглэдэг. Багсаа тавьдаг багсны савнда ингээд лош нарлаа тавьчих юм бол эдлэгэн хэрэглэн илүү удаан байдаг шүү гэж бас хэлмээр энэ. Тэгээд та бүхэн 22 долллараар Sephora-гоос авах боломжтой. За дараагийн энэ сард миний хайрлан дурлан хэрэглэж байгаа бүтээгдэхүүн бол Dewy of Colors-ийн өө дарагч байгаа. За ер нь би өө дарагчийг сонгохдоо их хатуу ханддаг л да. Зарим нь одоо бүр хитрхи зузаан харагдаад дүдний доогуур байдаг, зураас өдрөө ороод байдаг. За зарим нь болохоор өнгөн жоохон онцгой ч гэдэм юм уу, эсвэл өдржөнгөө тогтдог гэж гэдэг юм уу. Маш олон шалтгаанаар өө дарагчийг бас сайн сонгохгүй бол дүдний манд дотлын хэсгийг одоо дарж өгдөг учраас чухал надад бүтээгдэхүүнүүдийн нэг санагддаг. Тэгээд Dewy of Colors-ийн энэ өө дарагч бол 24 долллараар зарагддсан байлээ. Миний хэрглэж байгаа өнгө нь болохоор light medium 13 гэсэн өнгө. Тэгээд надад бол өнгөний бол шаргал сууртай надад бол ихтэй жүл санагддаг. Нүднийхээ доор жоохон хөөрөлттэй ч юм уу, жоохон туяатай. Тэгээд сайн өө дардаг мөртлөө хитрхий будмал зузаан харагддаггүй гэвэл би энэ өө дарагчийг санал болгох байна. За харин үс арчилгааны бүтээгдэхүүнүүдээс надад энэ сар зав 10 сар 11 сард бол маш их таалагдаад тууштай хэрглэж байгаа бүтээгдэхүүн бол ouai брэндийн хуйхны болон биеийн скраб байгаа. За энэ маань болохоор ерөнхийдөө хуйх гимтчихсэн ч юм уу эсвэл үс хахтаад үс маань сайн ургаж өгөхгүй байгаа тохиолдолд хуйхаа маш сайн гуужуулаад өлөрчсөн байгаа одоо тэр нүхнүүдийг нь сэргээж өгдгөрөө бол энэ хуйхны гуужуулагч бол маш алдартай юм билэ. Тэгээд тэнд одоо гарч ирч чадахгүй байгаа үснүүдийг бас сайн гаргаж, за дээр нь бас янз бүрийн байдлаар тослог одоо хуримтлагдсан байгаа хуйхыг гуужуулж өгдөг юм шиг надад бол санагдчихсэн. Бас сахартай учраас сахараа ингээ уустлан сайн скрабдаад дээр нь дахиад аргн ойч гэдэг үсний сайн тэжээлийн тос түрхээд та халуу малгай өмсчүүд бол үс бол маш гоё тэжээл ороод дэрдэд байгаа юм санагдчихад шампунаасаа гадна бас үсний тэжээлийн маск, за үсний хуйхны скраб гуйжуулагч иймэрхүү зүйлсүүдийг бас нэмж хэрэглүүлэх зүгээр надад санагдчихсан. За 11 сарын favorite-суд маань бараг л дуусах гэж байна. Одоо надад ердөө 3 шигэл бүтээгдэхүүлсэн байна. Тэрний нэг нь болохоор энэ Marc Jacobs-ийн энэ 20 онд гарсан perfect гэдэг өнөртэй ус байгаа. За энэ ус нь болохоор 50 мл-тэй 96 долллараар худалдаанд гарсан байгаа юм билээ. Тэгэхээр энэ өнөртэй усны надаа message нь яг Marc Jacobs-ийн энийг гаргахтаа тэр өгсөн message нь надаа маш их таалагдсан. Тэгээд энэ таглан дээрээ болохоор Marc Jacobs-ийн хамгийн дуртай юмнуудыг оруулчихсан билээ. Тэгээд message нь болохоор you are perfect as you are гэдэг эмхтэй хүн болгон өөрийнхөө хамгийн төгсдөгөл төр юм а гэдэг тийм нэртэй. Тэгээд үнэрийн хувьд болохоор маш тийм зөөлөн тэгсэн мөртлөө тансаг үнэртэй. Өсний дараа ерөөсөө тийч хурц өнөртэй л амар толгой өвдөхөд байдаг биш. Би өөрөө өнөртэй болсон даа юу хурдан толгой өвдчихдэг. Бас хурц өнөр нь дургу. Тэгээд нэг төрөгч гисэн байхад бол өтөржөнгөө өнөртэй, арьсны өнөртэй холихороо бүр гоё л юм шиг надад санагддаг. Ер нь тийм тансаг, чамин гэсэн мөртлөө зөөлөн, арьсанд гоё өнөртгэрээ гоё бүр яг нэг өөрийн арьсны өнөр шиг өнөртдөг. Хит тод биш. Тэгээд дотор аалманд ойл орсон учраас бас аалмандны бас гоё тийм зөөлөн чихэрлэг бас өнөр байгаад идэг юм шиг надад санагддаг. Энэ бол надад бол зөвхөн яг perfect өнөртэй ус шиг санагдсан. Тэгээ you are perfect as you are гэд хүн болгон яг өөрийнхөөрөө яг баг зэргийн л өнөртэй ус нэмчихэд you are perfect гэдэг тийм мессежтэй болохоор надад бүр их таалагдсан байгаа. Тэгээ энэ үсийг авснаас хойш би бусад уснуудаа ерөөсөө нэг ширхэгч түрхээгүй унтахаа өмнө түрхээд унтахаар оюун тайвшруулж өгдөг юм шиг л надад санагддаг. Ийм ус байгаа шүү. Та бүхэн сонирхож үзээрэй. За сүүлээсээ 2-11 сард маш их таалагдж байгаа худалдан авалтуудын маань нэг болохоор энэхүү Teddy Blakes гэдэг брэндийн high end premium quality цүнх байгаа. За энэ брэндээс надад 10 сард холбогдоод манай вебсайт руу ороод өөрийнхөө хүссэн загварыг сонгоод бид нэр танд явуулмаар байна, хамтарч ажилламаар байна гэсэн саналыг тавьсан байгаа. Тэгээ би өөрөө болохоор иймэрхүү жижигвтер дөрвөлжин ийм цүнх надад байхгүй байна гэдэг. Надад бас энэ брэндийн загвар нь болохоор бас Hermes brand шиг надад санагдсан. Гэхдээ арай өөрөөр онгойдог. Тэгээ ерөнхийдөө бол энэ брэнд маань high quality одоо яг Италид үйлдвэрлэсэн яг цэвэр арьсан цүнх. Гэхдээ яг тийм дизайнер цүнхнүүдийг бодоход бүр 30%, 50%, зарим нь бол бүр 70% хямдхан гар дээрээ авах боломжтой яг тийм машинтай юм билээ. Заавал тийм үнэтэй брэндэнд нь үнийн төлөх биш. Яг адилхан квалитетэй, яг адилхан сайн чанарын зүгийг бас хямдхан авах боломжтой гэдгээр бас гарч ирсэн Итали брэнд юм билээ. Тэгээд хойноо бас юм хөрхөн зиппертэй. Ингээд бас хойтлын хэсэг хөрхөн. Тэгээд би энийг болохоор хажуугаар нь хажууд нь үрсэн ч боломжгүй кросс бори болгоод үрсэн ч болох юм билээ. Сайз нь болохоор 9 инч гээд нэлээд жижигхэн. Тэгээд өнгө нь болохоор dark grey байсан санагдчихэ. Маш гоё
өндөр мөнгөний хувьд хийц мэдээ үед бол надад бол их таалагдсан. Тэгээд үзэгч та нарт маань зориулаад надад оно гэд миний яг хувийн өндрүүлж авах бас код явуулсан байгаа. Тэрвээ танд энэ зүг таалагдаад тэгээд та бас худалдаж авах хүсэх юм бол вебсайт дээр бол нэг 50% өндөрцөн байх шиг байсан. Тэрэн дээр дахиад нэмээд өндрүүлж авах тийм боломжийг бас та нарт маань олгож байгаа юм билэ. Тэрвээ танд иймэрхүү бас гарцсан зүг таалагдаад авъя гэх юм бол та хүсэх юм бол миний код хүсэхгүй бол тэгээд хэрэглэхгүй байсан ч ахвэ. Зүгээр яг надад таалагдсан болохоор та нартай бас хуваалцъя гэж бодсон байгаа шүү. Тэгээд ийм зүг байгаа. Замгийн сүлийн та бүхэнтэйгээ хуваалцах 11 сарын худалдан авалт бол энэхүү ном байгаа. За, Boundaries for Your Soul буюу сүнслэг байдалтай хил хязгаарыг зурж өгөх талаар ийм ном байгаа. За, хил хязгаар boundary гэдэг зүйлийг бол ер нь бид нар сүүлийн үед бас их судлаад хүмүүсээс мэддэг болоод байгаа сэдвүүд юм. Баригдшгүй тэр их бодол, санаа зовулт, хитрхи их ургуулсан ботох энэ бүх зүйлүүдийнхээ гүнд нь ороод үнийгээ одоо цэгцлээд motion-уудыг overwhelm хийгээд байдаг тэр бүх зүйлсүүдийг хэрхэн өөрийнхөө талд ашиглах уу, хэрхэн түүнийг өөрийнхөө давуу тал болгож ашиглах уу гэдэг талаар бичсэн ном байгаа. Тэгээд би найзтайгаа, манай найз Sons Podcast гэдэг YouTube дээр подкастыг явуулдаг, Вашингтон ДС-д байдаг найз охин маань. Тэгээд намайг бас энэ номыг хамтдаа уншаад хоёулаа хамтдаа подкаст хийе энэ номоор гэд. Тэгээд бид хоёр 12 сарын дундуур түүний Sons Podcast дээр энэ номны яг дэлгэрэнгүй битэрийн ярилцсан номны маань хураамж нь явах байгаа. Хэрвээ та бүхэн подкаст сонсох дуртай бол ялангуяа баамжи гэдэг сэдвүүд дээр илүү их мэдээлэл авахыг хүсэх юм бол Sons Podcast руу subscribe дараад ороод тэгээ бид хоёрын бичлэгийг хүлээж байгаарай. Бид хоёр тэгээд бичлэгийн оронгууд нь би бас та бүхэн Instagram-аар бас мэддэх болно. Тэгээд эдгээр зүйлсүүдийг би 11 сард худалдаж аваад надад маш их таалагдаад тэгээд та бүхэндээ хуваалцъя гэж бодсон байгаа. За, тэгээ өнөөдрийн энэ бичлэгээс нэг юм уу хоёр зүгчсэн зүйл тань таалагдсан байх гэж найдажин. Description хэсэгт би өнөөдрийн дөрцсөн бүх бараануудынхаа линкийг нэртэй нь оруулчих учраас санар манаас тэндээс ороод илүү мэдээлэл авах боломжтой. Энэ өртлөөс та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр дахин уулзъя. Түр баяртай.